Сайн мэцхэн хэрэг мөдөд унших сонсогч үзэгч тав хүндэ бэлтгэн өргөдөг 100 асуултын нэвтрүүлгийг маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн сэтгүүлч Лаажвийн цагаан далаа хөрөлцөн гэж оролцож байна. Сайн мэнд танд эмтрий мэндийг хүргье. Сайхан үйлчлж байна уу? Сайхан үйлчлж байна. Юуны өмнө бидний урлагийг хүлээн авч нэвтрүүлгт маань хөрөлцөн ирж оролцож байгаа танд маш их баярлалаа. Баярлалаа. За өвлж сайхан байна. Сайхан байна. Мор хурдна уу? За хурдлахалтгай. Энэ удагийн битэрийн ярьцлага ер нь мор мал нийл тухай танаас одоо би их асуух хэрэгтэй. Би ч одоо бас хот сүрэнгийн хүн мор малнаас нилээ хол хүндий. Цагаанлах ч ингээд ер нь аль аймгийн хүн бэ? Дорногой аймгийн Өргөн сум. Аа. Наймгийн тал Эрг завгийн хэсэг сайхан нутаг бай. Аа. Говь. Аа. За тэгээд тэнд л одоо тэр нөгөө хөх ууцанд хөлд орж тэр одоо хөлд орохтой баг морины жолоос улбарнаас татаж хөлд үүн зэлэн дээр ургатуулын бэлчээртэй гэж хөлд орсон. Яг булчны гэрт өссөн тэр үеийн одоо 1960-ад оны хүүхдүүдийл нэгдэ. Аа. Танаа тийш бас хурдан буян гоч бас нэлийн байдаг сонсогдсон. Зөв байж байгаа юм ч гэдэг. Манай дорн говь чинь тэр чигээр л одоо нөгөө тайж байна даа. Тийм, тайж байна даа. Тэгээд зүүн талдаа одоо скватерын хурднуудтай хэлзалгаа. Энэ чинь нөгөө хоёр хошууны утга гэдэг юм л доо. Хошнаар бол цэцэн хаангийн буржин цэцэн өнгийн хошуу. Түшээ тангийн гобмрын өнгийн хошуу гэдэг. Тэгээд Өргөн сум одоо Уучин баян мөнх сум гэдэг. Тэгээд энэ бол дадуу мал сайтай. За нөгөө өстой дөрвөн цагийн эргэлтэнд дөрөөн дээр энэ их уудам говийг туулж хүн хөлөг хоёр нь хоёулаа одоо ярь хац суудаг л ийм л хязгаар харахгүй газар тэнгэрийн савчлагнаас өөр газар байхгүй ийм сайхан утаг уудам. Яаж яаж юу н тас сэтгүүлч болсон юм бэ? Нөө энийг ярил их сонин штэ. Юу дээ хэвлэл мэдээлэл байгуулга гэдэг чинь багада одоо ингээд моринд гүйж явахад нөгөө өглөөний мэд нэвтрүүлэг нөө хөөхд багдуул тийм ээ. Чахан томроод ирэхээр уран зохиол дуртай интерблод ирэхээр чинь нөгөө радио театрын агаар мөндлийн цэнгэр өшөөнө гэдэг л Монголын радио ихэд сонсож. За тэгээ бичиг үсэг тайлагдаад одоо сургууль зураад ирэхээр ном их оншдаг. Тэгээд тэр олон зохиол сэтгүүлчд энэ төрлийн номыг бүр харвагасаа уншиж сүн. Тэгэл ер нь ягаад ч юм энэ урлаг уран зохиол энэ бичиж өрх иймэрүүл одоо дурлсан. Тэгэж бүр 8 дугаар төгсөөл хөдөөж гарах тухай илгээлтээр гарна малчин болно гэж байсан хүн. Тэгээ тэр үе тарамсалтай 78 онд нэг ч хүүхэд илгээлтээр гаргаж үйлдвэрлэл дээр гаргаагүй. Тэгээ би багш болоод тэгээд зэрэгт яваад буцаж одоо багшлаад тэгээ багшийн дэдрүүгээ эргэж багшийн дэд ороод тэгээд 90 оны ихээр мэдээллийн онцгой агентлаг гэдэгт сурвалжлагчаар ороод оюутан сурвалжлагч. Оо. Ойтон байхдаа ачилдээ суугаа сурвалжлагч чигээ тэгжил одоо анхын сэтгүүлчдийн тогноос хаал идэж гэх юм уу да. Домны ахм сэтгүүлч төлөрдөг байсан. Би тэр Монцомын агентлаг энэ жил одоо 100 жилийн хэн болох гэж байна л да. Тэгээд тэр үеинтэй байгуулагт анх одоо тэр мэдээ гэж яаж бич идэгийг анх. Тэр актер ундын хүмүүсээр заалгаж бичиж эхэлсэн. Тэгээд тэр байгуулгын 100 жилийн хэн тохиож байна. Ягагт бол Монцомын агентлаг бол одоо Монголын бүх мэдээллийн хэрэгсэл мэдээллийг бэлдэж өгдөг. Гадаадын одоо тэр мэдээллийг өгдөг. Тэгээд тэр Монцомын төрхөд ч одоо нэг мундаг л одоо гоох базар ваангаа дүгүр гоо апмат гоо тэргэл одоо мундаг тоомчд мундаг сэтгүүлч. Тэднүстэйл одоо тэр сайхан байгуулгад орж ингэж одоо сэтгүүлчийн гараага энэ байгуулгад сэтгүүлчийн салбарт ажиллах гараага. Монцомын хэдэн жил болсон бэ та? Монцомын 5-6 жил болсон шүү. Тэгээ 96 онд телевизэд орсон. Үндэсний телевизэд. Тий. ММА гэнтлэгт орж. ММА гэнтлэг гэдэг нэрийг өгөхөд тэр яг тэр баг давад мусан буу сахралтай. Аахан газар газараас ирсэн залгууш шүү, шижгэнсэн залгуучуд. Одоо мундаг сэтгүүлч болцгоцсон байна. Өөд одоо зарим нь сайд дарга мар хийж байна. Тэр үеийн залгуучуд. Одоо 96 оны 9 сараас. Орсон да. ММА гэнтлэгийн сурвалжлагч. Одоо яг хаана хариулт ажиллаж байна? Одоо MNB Sport Суг гэж одоо манайх би таасан сугтай болсон тийм ээ. MNB Sport Сугийнхаа ерөнхий редактор хийж байна. Тэгээд энэ сугийнхаа тухай ярихад бол манайх чинь ер нь 67 онд Монгол телевиз байгуулагдаад тэгээд анхныхын туршилтын эпээр бол 67-ных наадмын шоуд амжуулсан байдаг түүхтэй. Тэгэхээр спортын нэвтрүүлэг эхэлж байгаа биз? Тийм. Монгол телевиз байгуулагтай спортер гэж бүх өрлөж байна гэдэг чинь морь болдож байна тийм ээ. Тэгээд ер нь спортын бодлогыг бол энэ
манай телевизүүд өртөөс анхаарлыг хандна орхиж байгаа. Тэгээд спортын альба, залуучуудын спортын редакц, эрүүл мэндийн спортын редакц. За тэгээд сүүлдээ одоо бүтцэн уултаа нөө чандмын студ гэж байгуулагдаа. Тэгээд чандмын суурин дээр одоо төрийн нөөцөлцөө ашиглаад манайхан ч одоо бие даасан спортын бие даасан суугаа одоо Рио-гийн Олимпийн үеэр суугаа байгуулаад тэгээд 17 онд яг альбасаар ажиллагаа эхэллээ шүү дээ. Таны гэр бүлийн хувьд? Миний гэр бүлийн хүн багш хүн. Би ч өөрөө багш, манайхын тэгэл багш нар л да. Би ч өөрөө багш, бангийн багш, төвхийн багш. Тэгээд миний хань бол одоо Монгол хэл орон зохиолын багш, хоёулаа багш сургууль төгссөн. Тэгээд багшийн дэдэд мөн одоо тэгээд төгсөөд тэгээд одоо Монгол Улсын сургуулийн сургуульд ажиллаж байгаа. Доктор байна хэл шинжилгээ хааны. Хүүхдүүдээс таны мэдрэгшлийг одоо өвлөж авч байгаа юм байна. Үгүй хоо. Бүгдээрээ л өөр өөр тийш. Тийм, спорт тэгээд эмч байна, тамирчин хүн байна. Тэгээд хоёр охин нэг хүүтэй. Тэгээд нэг охин бол эмч, нэг охин одоо эдийн засагч. Ийм мэрэгчлэр төгссөн нөгөө бодлогын дэлхийн залуучтай орох онгорсон шүү дээ. Тамирчин. Тийм. За сэтгүүл тунтаа спорт руу орсон ах, тийм ээ. За тэр дундаа бүр морин спорт руу орсон. Энэ одоо ямар улбаатаагаар морин спорт руу тавхад орчихо? Их сонь төв хэдэг юм аа. Тэгэхээр яг хөө би ч өөрөө нэг уяач хүний хүүхэд. Мэдээж одоо тийм ээ мормол уу юм. Тийм манай авч наймгийн алдар туяач. Одоо сайн шинжээч улсын авраг болчих юм хүмүүс. Тэгэл одоо нөгөө хоочин тэнд байж шүү дээ. Тэгээд яасан ч би чинь сур харуулсан их л. Оо зоо. Сур харуул. Тэгээд сур харуулад чинь олон жил харуулсан. Тэгээд сур харуулжгаад 92 он оо сур харуулж байна шүү дээ. Тэгээд Монцон байгальд орцсон. Байлгсан чинь улсууд сонин гаргаад байна. Одоо л энэ шар сонин гэдэг тэр л одоо нөгөө тухайд янз бүрийн хэсэгтэй ирэх юм тийм үү? Тэгээ сонингууд гараад хоёр мэрэгчлийн сонингууд ч энтер гараал. Тэг чим оюутан хүн чинь энэ сонингар бол ус одоо бас ашигтай юм шиг. Хоёроо сонин гаргаж болдго юм ба штэ. Тэгээ төмний их гэдэг сонин гаргана гэдэг. Хурдан морины сони одоо миний чадхаа тийм ээ. Аа сонин гарга. За хэнтэй болцох уу яах вэ? Тэг Адиагийн баяр мөнөөгөн төмний их гэдэг номыг хэд хэд уншицсан. Тэр хүнийг тэр улаан цэний эрхлэгч урандаа хан байдаг гэдэг юм хэлсэн. Тэгээ нэг өдөр тавиа уудсан. Оо тийм сахалтай хорондоо сууж байна улаан цэнтэй. Тэгээ би одоо ингээд нэг онцгой байд ажилтдаг. Тэрсэн чи аа манай Вембагийн зэрэг үү гэж аа тийм ээ. Би нэг хурдан морины тухай сонин гарах гэсэн. Ой наашаа суу. Морины тухай сэтгэн тийм ээ. Тийм. Тэр чи нөгөө морины тухай дагнан бичлэг сэтгүүлч өөрөөс нөр бараг байхгүй. Үчи чи нөгөө олзулж биш. Оо сайн байна. За би чам туслана. Чи тэр тэрнтэй уулз. Тэгээ бүр одоо чинь харь тэхөрнийхөө төлөө нөгөө орон бүхний фрилтаар нар нэгдэг түн гэдгийг чинь болоод харь тэхөрнийхөө төлөөгөө сонин сонин бүхэн өөр өөр уриатай болцсон. Мурзын нам суухаа гэдэг уриатай. Түмний их гэдэг сонин. Тэгээд алдарцдаг бол чагдрын сэрэн билгүй энэ тэрийг гоога. Тэгээ намайг даваа хугуутай уулз. Чи. Гэт. Даваа хугуутай уулзаад даваа хугуутай хэд үндэсний бие төрлийн дээр сургал багш. Чад уулцаагүй. Би юу мэдхив дэ? Чи ачаатай уулц. Данцны мгоо заач. Тэгээд данцны мгоо зал тэр үед хэвтэрт байсан юм аа. Тэр нэр нь жоохон таар би даарахан. Тэгээд данцны мгоотойгоо танилцсан. Данцны мгоо надад их сайхан үг түүх ярьж өгч. Данцны мгоотойгоо эргүүлж очиж нэр сэтгүүл шагдрын цэрэн билгаа гэж одоо мундаг сэтгүүлж хүлээж шүүд. Цэрэн билгааг очиулд тэр шийтрийн зэрэг дазрагны түүхийг өчвүүлээд. Тэгээд сэндийн чимэтэр чихийн сайхан шүлгнүүдийг тавиад. Тэний тим 8 нүүр сонин гаргаж. Тэгээ харамсалтай нэг л дугаар гарсан. Нэг сонино борлуулж чадаагүй. Тэгээ бэлгэлсээр тэгээд дууссан. 92 оны цагаан сарын өмнө гаргасан юм а. Тэр чинь хэвлэл ийм үйлдвэр ховор. Одоо ганц энэ өнгөд төвлөл гэлээсэн. Тэгээд тэнд дэр нөөч хэрэгтэй. Тэрийн саатан гацсан. Тэгээд тэгж л ихэлсэн. Тэгээд нэг монцом байх тал энэ тэнд дурал дамрал даа бол тэрний мэдээ энтриг бичдэг. Тэгээд чинь дуртай юм а бол хэзээч хүн хаанч хийж вэ штэ тэ. Тэгжил ихэлсэн да энэ спортын мэдээ голдуу бичдэг. Болцсон энэ спортын хүмүүс одоо бүх өргөө анх байгуулах гээл одоо сайхан түүхэл байт юм л да. Бүх өргөөний нэг макет тэр цонхон дээр нь тэгээ нэмдэрж байгаа дагасан бууга данцангаа өгөө хүүнэчин одоо тэлгач амсран гээд бүх албаны ажилтан тэр хэд тэр номын
дэлгүүрөөс нь тент нэг өрөөнд. Тэгээд тэндээ сайхан олооч удаа. Гэхдээ энэ гоё юм чи хэзээ бий болох юм бэ л гээл. Тэгэл тийм тагж тагж байна гээл тэр мэдээнүүдийг биччихлээс одоо бүх өргөө ямар л болчиход байна тийм ээ. За ийм түүхтэй байж. Өнгөрсөн 7 хоногт байна удаа. Улсын хурлаар баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг нэг зүйл явж байгаад хоошчих шиг бол. Тэгээ одоо энэ нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг хуулийнх нь мөн чанар нь юу вэ? Зорилго нь яг юу юм болох аа? Тэгэхээр маргаанч гэж яриад байгаа юм тийм ээ. Маргаан. За нэг талдаа бол маргаан юм. За уяачдад ингэж оруулах гэсэн чинь морийн хасчих гинэ. За морийн хасчих гинэ. Нөгөө л одоо шинцэг ядуу орж ирээд ингээд гээдлээ. Тэгэхээр энэний учир шалтгааны ярихын тулд эхлээд нөгөө өмнөхийн язгуур юмр ус жоох ормоор байх. Нөгөө Монгол морь гэдэг үү боё. За Монгол морь энэ морин уралта. Одоо нэг ч одоохон шинцэгийн Монгол одоо ч юм уу уралтахаар морьтны соёл байхгүй болчлоо. Тэр гэж яриад байж шээ. Тэгэхээр морьтны соёл гэж ер нь юу юм? Тэрийг А тэгэл энэ за яг хуу замортны соёл хэрвээ тэр уралдаан юм бол морин уралдаан гэдэг нэг юм байна шүү дээ. Тэр спорт гэнэ үү, наатам гэнэ үү? Тэр уралдаан юм бол тэр өөрөө соёл. Тэгэхгүй соёл нь тусдаа аа уралдаан тусдаа нэг юм байна гэж байхгүй. Тэр чинь ямар нэгэн үйлдэл юм хийгээд нэг имийг бүтээж байна тийм ээ. Тэгж байна. Тэгэхээр тэр хүн төрхтэй байна тийм ээ. Тэгэхээр тэр чинь соёл байгаа юм. Шар аригны соёл. Нэг хийлдэх соёл, дээл хийх соёл. Тийм ээ. Спортын тэр спорт юм бол тэр өөрөө соёл. Өөр юм гэсэн тогтсон юм хэмжээтэй. Тэгээ ингээд ярихаар нго морин уралдаан гэдэг мань юу вэ? Спорт гэдэг нь юу юм бэ? За спорт чинь хэд хэдэн янз байна л да. За оюуны спорт, шатар даам одоо ингээд тийм ээ. За тэгвэл одоо тулааны спорт. Та бид нар одоо ингээд барилдаад нэг нөхөөс үе харж байгаа ингээд тийм ээ хөчээр одоо усгоос баттай. За тэгвэл өөрийн биеэр үстгэж хийх. Одоо гүй чараагаа тийм ээ. А гэтэл нөгөө талд нь хэрэглэгдэх үнтэй спорт байна. Буу. Чаддар буудах. Оо тий цан хөлдөө өгөлжгаад гулгах. Машин аруултах нь. Машин аруултах. Тэхээр нөө спорт чинь хөгжлийнх нь одоо юм чинь дандаа урагшаа хөгжиж байх хэрэгтэй шүү дээ. Нөгөө хэрэглэгдэх үн чинь сайжраад ирж байна шүү дээ. Тухайн 1960-аад оны буугаар юм уу, алтрын буугаар одоо дэлхийн олимпиад тэмцээнд буудахгүй шүү. 1980-аад оны одоо пүүз тэр үед л одоо өнөө спорт тоглоом чинь хүртэл одоо пүүцэн байнга шинжлэх гэж байна. Тэдээс одоо гэл одоо олон пермүүд байн пүүзнийхээ юу гэнэ өвсрэлтэн тимс ингээд өнөө хэрэглэгдэхүүн сайжирч ирдэг. Уламжлалтаа сүүлийн одоо орчин үеийн олимпийн 100 гаруй жилийн түүхийг ингээд зөвхөн олимпийн төрлийн спортуудаар харна. Тэгэхээр тэр чинь яг хөөр урдан мөрчин хэрэглэгдэх Тэгэхээр хэрэглэгдэхүүнээ сайжруулж байсан хүндрэлтөө. А монголчууд бас сайжруулж байсан. Одоо эн чинь бүр 1900-аад оны ихэнх үеэр тэр алдарт Ларсон гүн гээд 8-ын хүн шүү дээ. Тэгээд тэр чинь богд хаан гүн цологоод энэ Хятад Монголын харилцаанд их үр гүйцэтгэж байсан тэгээд өвсгөлийн эрдэнэ болгонд амьдарч байсан. Тэр хүний одоо Ларсон гүн гэж ном бий. Манай нэртэй орчуулагч нэг өгөн байдаг. Манай дор нууй мандах юм. Тэр хүн орчуулад тэгээд гаргасан. Тэгээд Ларсон гүнгийн юм дээр бүр Шанхай морины тойруулагт бижин Шанхай морины тойруулагын тэр үлдрийг сайжруулах тэр адаг үндэс. Тэр Ларсон авчихсан. А тэндээс ус адуу авчирч байсан. За тэгээд алдар тардал бис бүрж өнө энтэн. Атоныхаа үлдрөгсөг байнга сайжруулж ирсэн түүхэн баримтууд байна. Тэр чинь 300 жилийн өмнө нөгөө Атоны чинь спортын хэрэгэл спортын үүргэл үлдлээ шүү дээ. Нөгөө Атоог чинь одоо унаж идэх шууд харилцаа ачаа тээвэр гэрэн 7-8 төрлөөр одоо манай судлаачд өргөнөгөө тэр гаргаад ирсэн байгаа. Тэгэхээр тэрий чи үзэхэр чи яах вэ? Атон зөвхөн уралдах спортын үүргэл үлдэхгүй нөгөө дотоод шатлалтын хөдөлгөөр чинь бий болчлоо. Тэгэхээр уралдах хад. Уралдах үр. За мэдээж монголчуудын хувьд бол тэр нь зугуухан орж хасагдсан. Саяхан бол одоо ч бид мориоро 20 хариулж л байна тийм ээ. Гүгээ сааж л байна тийм ээ. А гэтэл үндсэн үр уралдах үр. Тэгэхдээ яг дэлхийд хэрэг мэдээд нөгөө орчин үеийн морин спортод зориулсан адууг бий болгосон.
А тэрнтэй яг зэрэгцээ чих уу? Босол 300 жилийн өмнө Монгол одоогийн хурдны чиглэлээр өсгөж үржүүлэх хурдан адуугүй болох. Тэгэхээр монголчууд монгол уяач хүний монгол малчин хүний ганц адуу биш. Адууныхан үйлдвэр өгсөн байнга сайжруулж ирсэн. Орон нутгтаа а бас орон нутгаас халиад өөр аймаг хөшөөнөөс. А тэгвэл одоо яах вэ? Тэр чинь тэлээд дэлхийн одоо 100 хүн хөндрөлөгтөн нэг хөгжил дэвшил бидэнд үүдээ нээлээ 1900-аад оны эхээс. Эхлээлэн чинь 11 онд үндэсний эрхчлөөний хөдөлгөөн үсээд Монгол улс ус гар тогтнолоо зарлалаа. Тэр чинь монголчууд чинь гадаадын улстай харьцаж байна шин. Энд одоо эдийн болон ах уу оюуны соёлын бүх юм эрт дээрээсээ нэвтэрчээсэн. Тэгээ тэрийг дэга өнөө гадаад бий болгосон сайн үйлдвэрийн адуу гар чинь дугаан сайжруулж эхэлсэн. Тэгэхээр эндээс ихтэй юм. Хэрвээ одоо энийг маргаан гэж үзэж байгаа. Тэгээд 1940-од оны ихээр өнөө талуулгын морин завод гэдгийг байгуулад Маршал Жолсонгийн даалгавраар тэгэд төл хулгайд усаас одоо тэр нон бүдэний үйлдвэрийн цэвэр үйлдвэрийн адуу авчраад манай одоо энэ гал ширийн Утан тайнууд урдны үлдэх хаан гүүмэл арс хэлбээд тэгээ өнөөдрийг одоо энэ тойруулга морин тойруулга дуу шин жаргалан татуу гэж одоо судлаачд бол профессор үзэж өгнөлт энэ дүгүй болгоод тэгээ энэ нь бол одоо улсын наадамд давмгайлж уралдаж ирсний жишээ бол одоо алдарт амглан дөрөв ячнаа шарга зэрэгман шүү дээ гэх мэтээр ингээл одоо дор дороо за тэгээ тэр адуунуудаас ч бас морин тойруулга засгийн бодлогоор аймагуудын батлан хамгаалалт нэгэмлэгүүдэд бас зэрэгнүүд өгчөөсөн байна. Тэгэхээр энэ урдан адууны эрлийн зүйлгийн ажил бол тодорхой хүрээнд өнөөдрийнхтэй харьцуулах юм бол тодорхой хүрээнд байсан боловч ингээл тасралтгүй. Бүр одоо ордын хувьсгалаас өмнө ч явж ил байсан. Ордын хувьсгалын дараа тодорхой жилүүд ч явж ил байсан. А тэгээд 1990-ад онгороод Монгол улс зах зээлийн эдийн засаг эдийн засгийн жилүүд харилцаан шилжиж олон тулгууртай эдийн засгийн бодлогыг хэрэгжүүл. Манай залуучууд 1900-аад оносон даваас цагаад одоо болсон бэлбэнчинтэй болсон тийм ээ чүмөг суулсан бизнесменүүд маань бол одоо гадаадаас цэвэр үлдрийн хатуу оруулж ирж үржүүлэх гэж ирсэн. Тэгэл энэний үр дүн өнөөдөр тодорхой нөхцөлд тодорхой улс нутгийн зарим уяачд энэ дундлын маргаан гараад байгаа юм. Тэгэхээр энэ чинь бол 2013 онд уяачдын холбоо шинэ сенатанд ер нь эрдэс шинэ цагийн адуунууд давмгайлаад эхэлсэн юм аа. Одоо энэ бол 2005 онд улсын өндөргөгний наадам дээр эс шигтэй одоо томохон бүсийн уралдаанууд тийм ээ. За улсын наадам ч гэсэн одоо Монгол Сэрин Кюлэгш намрын инквирийг арабын нэгдсэн улсын эмиратуудад ажиллахад нь бэлгэлсэн бодлогын төл тэнд төрийн бор үрээгээд ингээл уралдаад ихэлсэн. Тэгэхэд нөгөө уяачт маань бас орон нутгаас бол 10 оны ихэнх хүртэл 10 оны ихэнх үе ихэд санал хэлж ихэлсэн юм аа. Гэхдээ энэ арай хурдан байна тийм ээ. Энийг нэг салгаад уралдуул яасан юм ба гэж. Уяач саналаа гаргасан. За уяачтын холбоо тэгээд тэр үед нь орон нутгийнхаа салбар бол санал аваад. Тэгээд албаны одоо тэргүүлэгчдийн шийдвэр гаргах бас нэлээ юм болж. Аа. Чи бас зарим нь одоо гүйгөө нийлүүлээд оролцуул. Тийм. Энд чи хурд адуу тийм ээ. А толуул адуу. А энэ цэвэр үлдрийнх нь оролцуулахгүй. А Монголда гарсан Монгол одоо юутайгаа гээд. Тэгээ олон нийтийн эрх ашигын үүднээс ууштай холбоо тийм шийдвэр гаргасан шүү дээ. Аа. Тэгээд 13 онд ялгаж оролдоо тодорхой хэмжээнд энэ үржүүлгээ манай уяачт маань хийг гарааны ижил нөхцөл болгоё гэж уяачны холбоо өөрсдөө санаачлаад энэ ялгаж салгах уралдуулгыг хийсэн юм аа. Тэгээ энэ маань сүүлдээ нөгөө олон зэрэг үйлчлийн адуу ороод ирдэг. Тийм. Тэгээ тал талд ингээд үржиж эхэлдэг. Сүүлдээ ялгаж чадах байсан. Тодорхой тооны үед бол эхний үед бол яг хэн ч харсан оо энэ бол одоо тэднийх дөржих батэх гэдээ харахаар мэднэ. Тодорхой цөөхөө ялгаж чадах. За энийг туснаар болтуула. А сүүлдээ нөгөө одоо нэгдүгээр үе, хоёрдугаар үе, гуравдугаар үе л одорсон. Алинч таа болох нь шүү. Нүдээр харахаа яах юм харахгүй. Болцоосон. Тэгэл энд л маргаа нэг гол юу вэ? Эндээс үүссэн. А тэгэл сүүлдээ эн чинь уяштай холбоо 19 оныхоо их хурлаар
700-аар төлөөлөгч сууж гоод. За, яг уу ялах уу? Нийлүүлэлт болдуулах уу гэсэн. Оо, ялгая. За, ялгая гэдэг нь олон голлоо. Аа, тэгээд яаж ялах уу гэдэг дээр л асуудал гарсан. Маш олон хуйлуур гарч ирсэн. Одоо би тэрийг хурал сууж байсан үний үед. Шилбээр нь ялгана, дэсүүлэр нь ялгана. За, тэгэл одоо өндрийн хэмжээгээ. Тэгээд энэ 13% хуйлуураас захны ээлжинд бол одоо сервений өндрийг барихаас өөр одоо гарц салгаа. Гэжил одоо шийдвэр гарсан. Тэгэд энэ югаараа ч үеийнхтэй холбоо энэ хуйлд өөрчлөлт оруулахаар оруулж хүм байна. Тэгэхээр одоо маргаан гараад нэр шатаа ингээ хөдөө орон нутгад ингээ явахаар уралдаан наадмын дээр очихоор нэг л гомдол зовлон ярьсан бол судтай л одоо нөгөө урд хөлгийнхэн тоосонд сайхан инээж өгөрөөд уулздаг найз нөхөд маань зарим нь ч одоо баярлдаг л мөр балан харагдуулсан. За тэгэл нэлээд нь гомдолтой. Хоцроод гомддог Монгол уяач юм чинь бол хоцорсондоо гомддог юм шүү дээ. Тэр уралдаж чадсангүй гэдэг гомдолтой л. Ийм л юм болоод байгаа юм. Тэгээд яг энэ үл сорилт юм да. Миний бодлоор бол би яг энэ уяачдын ажил мөрний нэвтрүүлэг юм хийгээ. За бас заримдаа энэ уяачтай холбооны ажил хэрэг бодлого тодорхойлох ажилтнаас ч тодорхой хэмжээгээр ачаагийн таталцаа дэвж өгөхний хувьд бол энэ монголчуудын хөдөлмөрийн монголчуудын өмнө гарч ирж байгаа тулгарч байгаа уяачдын өмнө тулгарч байгаа сорилт юм. Түүнээс одоо монголын уяачд хагарч чаал өвдөж өв тангарган тасарч чаад байгаа юм биш. Энэ үл шийдэж болох. Ийм одоо шийдэл юм а. Өнөөдөр ерөнхийдөө ер нь гадуугаа сайжруулахгүй бол болохгүй нэ гэж. Уяач хүн л одоо боддог. Сайн дуутай болох юмсан, хурдан сайхаа дуутай болох юмсан гэдэг. Энэ үл одоо уяач хүнийл хэн бөх уяач хүнийл бодол. Зүгээр Монгол дуугаа зүгээр уйж байх тохиолдол ч гэсэн аль болохоор л дуугаа сайжруулах. Ийм л юм тэгээд энэ хуулийн үзэл санаа нь бол Уяачтай холбооны санал бол ганц уяачтай холбооч биш бүхий холбооч ус судлууж байгаа, сурын холбооч оруулж байгаа, шагаан холбооны хүн оруулж байгаа. Тэгээд уяачдын хувьд бол энэ хуйланд бол уяачтай холбооны оруулж байгаа бас өөр үзэл бодолтой хүмүүс ч бас байна тийм ээ. Энэ бол тухайн хүмүүсийн үзэл бодол ээ. Асуудал. Энэ маргааныг нэг талд нь гаргах. Нэг талд нь гаргах. А тэгснэрээ бол одоо Монгол наадам А стоног мартны соёл гэдэг нь бол инээж уулзах наадам шүү дээ. Эв тангарах тасарах биш. Тэгээ сэрвэний өндрөөр одоогийн байдлаар бол энээс өөрөөр гарцаалга. А мэдээж сэрвэний өндрөөр хэмжихэд бол сайн технологи хэрэгтэй. А тэрийг бид дэлхий бидэнд бүтээгд өгсөн байж байна. Бид одоо ханаас нь ч яасан одоо тэр лазер тэр гээд одоо янз бүрийн одоо тэр илүүхан техникийн дэвшил үл байж байна. А түүнийг гүйс ашиглах эн дээр яг нөхөс түнэс рүүнийх нь өндөрөөр ягаад ингээд оруулд яа гэсэн сандыг оруулсан байна. Тэгэхээр усыг хурл бол энэ мэдээж үндсний хөрийн наадмын тухай хууль батлагдсан явдал бол бас Монголын одоо ард түмний хувьд, яачдын хувьд, өвчтөдийн хувьд одоо их түүхэн үйл явдал болсон шүү дээ. Өнөөдөр бид одоо үндсний хөрийн наадмын тухай хууль Монгол улсын жирийн уяачин яг тэр наадамд яваад л сумын ханаадамд амгийн ханаадам за энэ ойролцоо нэг нүсэ ханаадамд оролцоод нэг байшиглалаа авчихал тийм ээ гэдэг байсан хүмүүсийг Монгол улсын төрийн тэргүүн зарилгаан гаргаж алтар цолын үе нөхч байна. Уяачдын хөдөлмөрийг бодтойгоор өмнөлж байна. А түүнийг загаад энэ олон нийгмийн бүхий л давхаргыг хамрсан уяачд бий болж байна. Тэр нэг сэхэтнүүд мар уйла, бизнесмэнүүд мар уйла гэдэг үү. Гэвч Монгол хүн мориол уйлж байна шүү дээ. Нөгөө уламжил нөөс түүх соёлол дээдлж байна шүү дээ. Тэрс бүгдээрээ нэг цол аваад л бүгдээрээ нэг одоо нэг мори орлол даршаад л бая гэж хүм бодохгүй шин ч дуртай юм аа. Тэр хүн тухайн гадаадын казинод очиод тоглохгүй л байна шүү дээ. Мори уу шүү. Тэр хүн одоо өөр одоо юмд мөнгөө зарахгүй. Тэр мөнгө тэр хурдан одоо худалдаж авчихсан мөнгө тэр одоо олон хүний ажлын байр бий болгож байгаа энэ бүхэн монголчууд одоохон монголын мөнгө Монголд л тэгэхээр энд бол одоо манай уяачт мань өөрсдөө за тэгээд дэшээ өдр төсхийн төвшөнд энийг бас үндснийх нь хэмжээнд өөний ач холбогдлыг харж шийдвэрээ гаргах байхаа л гэж бодож байна. За үйлдвэр угсаа сайжруулах тал дээр бол сайхан ойлгоод авлаа би. Одоо чи мэдгүй юмудаа сайхан асууж байгаа шүү дээ. Ер нь энэ Монгол адуу гэж ямар адуу хэлээд байгаа юм? Миний ойлгосноор болохоор нэг жижигхэн давжил бол Монгол адуу байсан юм шиг ойлгогдод байгаа.
үертээр үеэсээ Монгол одоо чинь тийм жоохон жижигхэн одоо байсан хэрнээ одоо Баатар зэрэгтэй гамордоо тэр хөө үеихтэй тэр хүнд удаж одоо монголчууд чинь дээр үе том л биетэй байсан гэж. Нөгөө жижигхэн одоо даагаа явах байсан юм уу? Ер нь Монгол одоо гэж ямар одоо юм. Тэгэхээр чинь яруу найрагчдын үгэнд л байдгийл юм л да. Намхан жирэгмэр дээр өндөр хин далыг гэжэлж гээл тий. Тэгэхээр энэ халил тийм үү? Монгол адууч чи өөрөө манайхч бол одоо их газрын эрсдэл суул амлагтай. Говьтай, хангайтай, талтай, уултай. Ийм одоо утга шүү дээ. Баруун талаараа одоо алтай том нуруу, хангай нуруу, дөрөнд Монголын тал, талын говь. Тэгэхээр Монгол одоо дор хаяж одоо дөрвөн бүслүүрээрээ. Байгаль загварын дөрвөн бүсээрээ сэ шалтгаалж. Өвдрийн хувьд. Тэмэ хэлбэр хийсэн хувьд өөр өөр одоохон манай энэ тодмолоо яаж анан гоо энэ яриад байгаа шүү дээ. Хангай газрын одоо бол унаг усангуудаа өксүр дандаа уулын хажууд дээр зогсоогдчих учраас толгойн үл хөрөө өвсөйдчихдэг. Ер нь унаг бол одоо дөнгөж гарсан унаг дандаа хөлөө ингэж иддэг шүү дээ. Өөхөө өрхи. Нөгөө шилбэр нь уртгардаг. Ганц нөгөө өөрчлөгддөггүй өсдөггүй шилбэр чинь унаг байхдаа ямар байсан? Яг тэр үүрээ байдаг байхгүй юу? Одоо насны төрдсөн ямар ч морины адууны шилб яг унаг байснаар л. Тэгэхээр нөгөө тэр үүрээ гарч ирсэн хүзүүч өсөн сунаа. Тэгэхээр тал газрын адуу бол одоо ингэж иддэг. Хоёр тийш ингэж өрнөд. Тэгэхээр нөгөө далны шимтгэр яс урагшаа хөгжилтэй болдог. Тэр үүрээ одоо утас одоо туулах чадвар нь өөр гэж. Антомынх нь хувьд одоо малчин хүн анзаарч чад яриад байж тийм. Тэгэхээр нөгөө бол одоо өндөр газрын бол өгс зогсчод идэж яг шолохон хөгждөг. Тэгэхээр энэ антоми чинь малчин хүн өөрөөсөө өндөрч монголчууд өөрөөсөө зэнэ олоод харцсан тийм ээ. Тэгээ тэрэндээ таарсан адуу мал өсгдөг. Тэгэхээр Монгол адуу намхан жирэг үйтэ гэж байгаагүй. А тэгээд ярих юм бол бүр өнөөдөр хон Чингис хааны байлдан дагуултыг л одоо яг тэр адуу талаас нь судалсан судалгаа бол харахаа алхах л да. Хон говь руу явла. Тохон алтан улстай байлдах ч гэдэг юм уу умар урд тал руугаа явлаа шүү дээ. Тэгэхэд ямар морьнох вэ? За дундад Аз уулархаг газар руу явлаа. Өнөө харизмыг зүтгэх юм. Тэнд ямар морьнох вэ? Хангай газар руу явлаа. Тухайн одоо байлдан дагуултай энэ дан хийсэн тэр нутгийн усныхаа юу тааруулж тэр унааг л унаш. Түүнээс одоо хөвсгөлийн тайгад явдаг, алтайн ууланд явдаг, тэр чинь тамир голдуу шаарчсан өксүр одоо юу газрын морь шүү дээ. Тэр энэ талд очиод явах. А тэр талын тэр адуу чинь ууланд очиод яаж явах. Тавгнаас ахгуулаад одоо хон бүтсэн өөр л байдаг юм. Одоо хон уулархах газрын адуу чинь нөгөө унагны тэр туур амьдуудыг гахаа гэж зөөлөн эдвэлдэ. Тэр чи ихэж ихшигтэй хэр одоо хатуу газар гიშгснээсээ шалтгаалж цаашиг гүн болдог. Өөр одоо ингээм намхах газрын одоо энэ төрөл гахаа нь одоо ягур дөрөө тайгаж асуу шүү дээ. Тийм би. Тэгээ энэ үлрдөөс малчтуул бүгдээр юм бит. А гагцуу энийг яаж ойлгож тайлбарлах вэ? Нөгөө энгийн ухамсарын төвшөнд. Нэг ярих. Одоохон хуу одоо загантлаа гэдэг хүний бодол одоо жогийн бодол бол нээл бодол тав дэрэл бодол а гэтэл нөгөө олон бодлуудыг чинь нийлүүлээд судлаад тэгээд сүмэл ухааны төвшөнд судалгааны төвшөнд авч үзэх хэрэгтэй юм а иймэрхүү нөгөө үндэсний хэмжээний шийдвэр гаргах та бид тэгэхээр өнөөдөр одоо фэйсбүүк сошиал дээр ч юм уу тийм ээ хэвлэн дээр ч гэсэн хүмүүс өөрийнхөө л үзэл бодлыг нэрж байна а Монголын барьс спорт байжтай холбоо энэ мэрэгжлийн байгууллагууд бол яг хөөр энэ олон сандуудын нэгтгээд яах вэ гэдгийг ярьж байгаа. А төрөлхийн шийдвэрч гэсэн бас тэрийг харах байх гэж итгэж байгаа. Ягаад гэвэл энэний Монголын хурдан мөрийн уралдааны хөгжлийн түүхийг сүүлийн 10 жилд гараад байгаа хурдан мөрийг үйлдвэрлэх байдлаар нь ялгаж уралдах уу сэрвэний өндрөгд энийг одоо сорилт энэ маргааны хүрээнд биш. Энэ үндсэн хэмжээгээр монголчууд хурдан мөрийн уралдааныг яаж хөгжүүлж байгаа юм бэ? Гэдэг үнцээр тэр одоо Монгол одоо намхан чирэг үйтэй байсан намхан Монгол мордог үгүй одоо Хинтээ аймгийн адуу говийн адуу хоёрыг ингээ харьцуулахад тэр чинь нөгөө өв сургамдаас хаш. Бүр л тийм л ялгаатай байсан шин.
хамгийн сүүлд 97-8 оны үед энтийн Дэлгэр хаанд би адууч нэвтрүүлэг гэсэн. Тэгсэн чинь Дэлгэр хааны залуучууд нэг шүүрх гэхээр шүүрч хүртв. Морд нь тийм сайхан морд. Ер нь одоо хэрлэнчгийн унаг гэдэг чинь тийм сайхан адуу. Одооч би. Хэржил босдог дараагийн Мартын Монгол ойгээд гал ширийнхэн маань мартагаа жагссан. Тэгээ манай нэг залуу ууяач хараад гэж мөн гал ширт ийм гоё морд байдаг юм. Гүч байлгүй яад гэв би. Тэгэхэр Монгол одоо ч том байсан адуу. Тэгээд одоо тэр 40-д оны үед одоо хөрний дайны үед одоо фронтод бэлгэнд явсан. Тэр Малинд нь гэдэг үг байдаг шүү дээ. Тэр Малиновский гэж хүн биш. Малын эмчин юм уу? Тэр хүний удирдлагын дор тэр ажил хийгсэн. Тэгээд манайхан юмыг Монгол сон амархын чинь Малиновский гэдэг нь Малин. Тэгээд Малиновский атуу гэдэг нь Малини атуу гэд. Тэгээд сүулт ч бидний байхад ч авдаг л байсан шүү дээ. Нуу бас сэрвэгээр нь хэмждэг. Арай том товрийн авдаг. Тэгээд энэ одоо онон одоо алдартай атуучд бол энэ сар атуу мал суулсууч хэлж байна. Нэгдлийн атуунаас хамгийн том товрийл тэр одоо хамгийн сайхнууд юм. Сайхнууд нь явдаг. Шаардлах ангсан өндөртэй. Тэгэхэр ч нөгөө бас нэг адуу жижигрэх. А гэхдээ л Монгол адуу сайхан адуу байна шүү дээ. Монгол адуу. Тийм учраас Монголын сайхан адуу байгаа учраас өнөө шинэ цагийн цэвэр үлдэрийн адуугаар идэж үзсний 2 3 дугаар үе шин. Энэ хоёр маань ялгархаа байчит. Одоохон дэлгэрийн алдарт бодонгууд гээл гэтэл нөгөө шинэ цагийн маань ус шингэдэл шингэн сүлттэй. Тэгээ ингээд үлээ олголцох байдал ягаад энэ маань одоо энгийн нүдээр хараад энэ Монгол адуу юу? А энэ одоо сүлийн үед одоо ирлээж аюу шинэ цагийн адууны бий болсон төр үлдрийн адуунаас сэлбсэн адуу юу гэдэг хоёр маань ялгархаа байцсан. Нөгөө Монгол адуу ч сайхнараа байж байна. Шинэ цаг нь сайхан өдөөс ялгархан байхгүй. Олцоод байна л да. Түүнээс одоо Монгол адууга гэдэл хэрглэж байсан тэр түүхэ биднээс тэр рүү нь очиж харах хэрэгтэй юм. Бодох хэрэгтэй юм. Ягаад гэвэл би говийн хүн тийм ээ. Хангайд очиход миний энэ говьд одоо яасан адуу ер нь яаж хооллох вэ? Хангайд одоо тэр хөвсгөл одоо хангай хүн говьд очиход миний адуу ер нь яах вэ? Тавг дурнаас ахгүй л чинь тухайн тухайн газрынхаа байгаль цагуур өв сургамл зөгцсөн тийм адуу. А тэгэхээр гадагшаа аяндаа хийгээ явахар чи ямар морь унж байсан юм бэ? Дус хоторхон ярьдаг шүү дээ. Дарган гадуу бол мэдээж наадталтаа байгаа цэцэн хааны одоо торгон сүрэг. Угасаал хааны сүргий. Дарган гошоогийн чинь тэгжил байгуулсан. А гэтэл одоо нөгөө Галдан башхт маань бол одоо нэлийн урагш явж энэ хантаа тулж байгаа. Тэгээ боцогтой ус тодорхой хэмжээний сүрэг хүн ардаа үлдээсэн. Тэний үлдэрлээ. Тэгэхээр Галдан башхт ямар хүн бэ? Галдан башхт их хвчлэн хаагуур аяндаа хийж үлээ. Зүүн гарын хаан тусч тийм ээ. Одоо энэ л одоо Алтайн цаад гоо тэгээл одоо хами энэ одоо торхны зам. Тэн арапат. Нэг одоо хол. Дунд даац ятуу тийм ээ. Тэгэхэр магадгүй тэр адууны үлдэгдэл яг их холын зүс. Их мэтэр ингээд энийг судлах хэрэгтэй байгаа. Энэ нь миний ярьж байгаа бол одоо миний таамаглал шүү дээ. Энийг бол судлалж байж а тэр судалгааны төвшөнд харж судлаачдынхаа үгийг сонсож ингэж байх хэрэгтэй юм аа. Тэгэхгүй одоо өнөөдөр жирийн уяач хүмүүс бол одоо мэдээж өөрийнхөө адууг сайн л гэж үзэн, өөрийнхөө адууг Монгол адуул гэж үзэн тийм ээ. Жинхэн Монгол адуул гэж үзэн. Гэхдээ тэгвэл өнөөдөр энэ байгаа үржил хийгээд байгаа адуу чинь бас л Монгол адуу шин. 75% нь Монгол адууны тус. Өнөө л хурдны удмын сквадр хинти дорнти өнөө олон хурднуудаа чил удмын гүүнүүдээс гарчсан Монгол адуу. Тэр одоо тэгээд бид нас чинь нёгийг Монгол одоо уйсныгаа жинхэн Монгол хүн гэж үзэхүү. Тэгвэл аагүй тэр шинцэг одоо уйж байгаа Монгол хүн биш гэж үзэхүү. Тэгэхээр би бас одоо энэ залуучуудаа энэ асуудлаар санал бодлоо оролдуулахдаа би вирүүгээ дайрмааргүй байна. Би вирүүгээ одоо элдвэр хэлж байгаа залуучууд энэ төрлийн насны хүмүүс байна. Гэхдээ залуучууд нь бол одоо юм жаахан уяач хүн бол ултай суртай хандаж тэгээд энэ адууныхаа дэргэд Монгол уяач хүн хэрүүл хийдэг уяан дээр энэ ч биднес энэ мөрний асуудал ингээл яриад л тийм ээ байр гэдэг чинь мөрний асуудал мөрнийхөн дэргэд л ярьж байна шүү тийм ээ тэгэхээр Монголынхаа их уяан дээр одоо
хож үеийн залуучууд маань тэднийг одоо бас сургууч мөчлөх хөстөй дунд үеийнх юм аа ахмадууд маань үзэл бодлоо илэрхийлсэн ч гэсэн бодтойгоор ингэж илэрхийлэхгүй зүгээр л ингээд энэ сошиал интернет бол хамаагүй хөтлөгч болохгүй л байх л да. 50 90 гэлдвэр дайрсан тийм ягаад нь харин ч бүр энэ одоохоо ялгаж оролдохоос илүү миний сэтгэлийг бол зовоож байгаа. Чинь энийгээд уулздаг найзууд маань одоо миний олон сайхан найзууд би л дээ энэ одоо би л дээ өрхийн ордон мөр энэний буянд бол энэ телевизийн буянд бол Монголын олон сайхан уяачтай танилцсан нөхрөлсөн ийм сайхан хүмүүс ч мөн энүүхэн дээр энийг шийдчих юм дээр тийм ээ ингэж яхас яхан харамсалтай санагдж байгаа сүүлийн үеийн минутыг хараад байхад энийг бас дор дороо бодох хэрэгтэй. Ийм яах ёстой вэ? Хашаа явах үү? Тийм ээ. Намг баг багчаа одоо нэг сайхан тийм нэг өндөр нэм дүүх үлдсэн сайхан мөр ажиллаа Томсок гэж хэлээд идэг байсан юм. Тэгээ би бодохдоо энэ гадаадаас орж ирсэн ийм морил одоо Томсок гэж хэлдэг. Томсокийн мөрөн заводд Томсок хот вэ штэ. А за. Сайхан бонус сайхан тентгийн гад үржүүлгийн газараас орж ирсэн дуу. А тэрийн Томсок гэдэг. Тэгээд нөгөө манайхан монголчууд яг хоёр азалгаал Томсок болгоол ингээл яаж өс юм бэ л дээ. Энэ дэлхийн бус энэ орнуудад морин тойруулах нэг бооцоотой тайл уралдуулаад одоо нэг Гамбатар гуйн адуу хүртэл тэнд ч мундаг уралддаг байсан шүү дээ. Тэрэн шиг манад хуучин ингээд морин тойруулах байсан юм байна аа. Одоо намайг жоохон багт. Тэрнээс ч өмнө байсан юм уу? Манад юу нь ягаад тэр морин завод гэдэг юм байхгүй болчих. Ягаад өнөөдөр байлгаж болдгоо. Их оролцол юм билээ л дээ. 30-аа дунджаар морин тойруулахын эхлэл хөгжсөл юм билээ. Тэгээд сүүл морин тойруулах гэж байгаа. Тэгээ эн чинь нэг морин спорт ганцхан манай одоо үндэсний одоо уламжлалт холын зайн урд морины уралдаа. Аа, богн зайн одоо морин тойруулахын уралдаа. Энэ үл яг хөө дэлхийд бизнес болчих юм л да. Тэгээ боцоо тогломын юм болчих юм. Аа, тэгээд одоо морины өөр олон уралдаа тэмцээнүүд одоо сонгол морин спорт хараайдаг. Үжигэлдэг. Тийм ээ. Яв буран явдаг. Оо одоо энэ энтрийгээ бид одоо хөгжүүлэх ёстой байгаа. Энэ цэвэр үлдрийн ядуунаас гарч ирсэн адууч нь бүгдээр уралдахгүй. Тэндээс чинь уралдахыгаа л уралдуул. Харин тэр тэр уралдаанд тэмцээний тэр соёлын тэрийг хөгжүүлэх тэр адуу энд бэлтгэж. А тэгээ яг өнөөдөр нэг Монголд казиногийн хувь мөрөөдөл тогтоомын хувь хөтлөгдөг учраас морин төрөлгөн нэг өөр мөрөд тоглоом. Аа тийм. Тэгээ одоо дөрөвчсэн манай Гамбатар Баатар маань одоо морин төрөлгөө барай л байна. Одоо тэгээд хууль нь бодвол батлагдах байлгүй. За энэ мортны морд агсан соёл, мортны соёл гэж одоо нэг сайхан зүйл байгаа. Одоо жишээ нь миний мэдхээр жороо мор гэж байна шүү дээ. Энэ жороо гэдэг чинь яг тийм үе удам дамжсан юм байгаад дүнөө жороо бол сургаад байна уу? Гэх мэтлэн гэр их олон соёл байна да. Тэгэхээр мартны соёл заах манай өвөрлөгч ахын дүүсэн нь бол одоо адуун соёл гэж яриад байгаа. Тэд рүү л янз хийж байна тий. Тэгэд энэ соёл гэж одоо хэлсэн шүү дээ. Уралдаан гэж байгаа бол морин уралдаан гэдэг спорт байгаа бол тэр өөрөө соёл юм. Тэгэхгүй одоо ингээд өөр үлдэр юм уу? Үлдэр өгсөнгөө сайжруулсан одоо уралдахаараа. Тэр соёл нь энэ чинь нэг юм чинь. Юу болгож байхгүй болох одоо эртний зүйд уралдаад мартны соёл байхгүй бол. Харамсалтай нь одоо би ч одоо бас ингээ юм шилуухан хэлждэг хүн. Би нэг 20 жил энэ мармолын ажилд явлаа. Өрхи олон түмэн намайг бас итгэж найдаж намайг бас нэр алдартай болгосон. Тэгээд тэрний хариуд нь би яах ёстой юм бэ гэдэг бодсоо доо. Ажлынхаа тухайн нөтрүүлэг хийгээл ингээ явсан. Тэгээд одоо ялангуяа 90-аад оноос хойш ингээ харахаар өнөө шинжилгээний техникийн дэвшил маань одоо нүүдэж давхар юм маань нөлөөлж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр хоёр талтай юм. Яагаад гэвэл социализм үед бол тохон нэг л төрлийн юм л та. Би тэмээтэй бол тэмээтэй. Миний цөөхөн амьны хонь бол айл тавиутай. Би зөвхөн тэмээнт л явна тийм ээ. А зах зээл ягаад би болоод мал хөвжлөгдөд ирэхээр би таван төрлийн юм л та болчих. Тийхэн. Би ядуундаа явмаар, би тэмээнтэй явмаар, хүртээ явмаар, хонь овсолмаар байна тийм. Тэгэхээр ирэх оноос хойш нараа гардгараад гараад цаг хугацаа бол хөвөрөл байгаа шүү дээ. Өдөр шөнийн 24 цаг хөвөрөл байгаа.
Тэгэхээр тэр малчин хүн. Тэгээ ялангуяа бас одоо хүн бол бас жоохон муутай болчихсон. Тэгэхээр хурдан унаа хэрэгтэй болж байна. Түргэн шуурхай явах хэрэгтэй байна. Сумын төв орох хэрэгтэй байна. Хүүхэд үлэрүүл яах вэ гээд. Тэгэхээр бол техник хэрэглэхээс яах юм. Тэгэхгүй би одоо уламжлалт таараа байдаг гэдэл тэмэндээ ачаал хамаг цагаа бараад байх уу. Энэ чинь унаа тэр хэрэгтэй биш. Оо энэ сайн. Энэ үед одоо тэр мал хөвчлөгдсөний одоо сайхан үр дүн бол малчд бол одоо өөрөнгө гэсэн орлоготой болж одоо өнөөдөр малчин айл ээдэд мэдхгүй дэ Улаанбаатарын биднээс тохилог цэвэрхэн шүү даах хүмүүс одоо одоо явдаг бол тийм ээ. Гадаа нь хэдэн машин байна те. А тэгээ энийг дагаад өнөө мор унах эдлэх юм байна. Айхгүй болж болж байгаа. Тэр үе гэрсэн да тийм ээ. Нөгөө дотоод шатлалтын хөдөлгөр бий болчоо хара адуунд манд өхөн уралдах үргэлжлэж штэ тий. Өнөө олон тээврийн шуудангийн энэ үргүүд нь байхгүй болоод а тэрнтэй адилхан бас ингээд манай малчтын амжиргаа сайжраад хэрчин өнөө адуу мөн ахаад нөө хэргэлдэг юм байна. Хонинд адуугаар явах шаардлага алга. Ус руу тэмэн тэр хөллөөд явах шаардлага алга. Техник өтерчлээ. Бас л нөгөө адууны чин уралдахлал үргэл байгаад байгаа. Тэгэхээр өнөө бос соёлоч чин. Одоо би л одоо найз нөхдөдөө бол харьнааргүй хэлдэг. Хөөе та нар үйлээ чинь хурдны өлгийн нутгийнхан тийм ээ. Гэж л байна. Манай нутгч л байгаагүй. Хүн нэг морин унаад сайхан эмээ лазараан дохоод морин гаргадаг. Одоо байхгүй. Явган нөгөө хурдан сайхан төмөнийхөө хөтлөө. Аавынхаан дадуунаас үлдсэн өрийн гэсэн тамхтай сайхан морь унаад их нэртэйгэн хоёулаа зүсгийн нэжил сүүлээ тийм ээ. Тэгээ надан дээр галгуулж байдаг тийм одоо томхон надан дээр та нар анзаардаг уу? Тийм болж ихэлсэн. Тэгэхээр эн чин тэрийг дагсвал нөө хазаар ч өдөр ногт одоо а тэгэд бүр аюулна нөө морь унаха байцгаа. Монгол хүний үндсэн хөдөлгөөнүүд. Монгол хүний одоо чинь хүний чинь 300 ир гаруй булчин 400 гаад үе энтер байдаг мор унсан хүний одоо тэр бүх булчин үе бол ажилтдаг гэж би хэлээгүй шүү. Одоо энэ Нямсрын докторын тэргээд энэ амгаан ухааны доктор бол хэлж бүгд зэрэг ажилтдаг. Тэгэхээр энэ бүх хөдөлгөөн байхгүй болчихж байна. Энэ бүх өвсөл дадал байхгүй болчихж байна. А энийг хэрэгэлдэг бүх юм байхгүй болчихж байна. Тэгээс үүдээ энийг хэлдэг болсон. Тэгээд одоо наадам дээр одоо харин одоо сүүлийн нэг 7-8 жил морьтой хүмүүс харагддаг болсон. Тэгээ Монголын спорт хуваачтай холбоочин тэр их хурд 8 уралдааны хавьяа эхлээ. Ер нь 7-р их хурлаас хойш энэ уралдаан төвтэй юмнаас болио. Хэдэн мөр уралдлаа? 3 насны мөр уралдахад 15 хүн баярлал явддаг. Тэрийг үзсэн хүмүүс яах юм? Тэгэхээр мартны соёл юу вэ гэхээр мартны өв соёлын наатан болгоё. Энэ бодлого тэлий гэдэг юм дээр бол одоо өөр юм биеэрээс оролцож байгаагүй хувьд бол тэгээ сайхан хос мөртнө шалгаруулъя. Нөгөө жороо мөрөө шалгаруулъя. Нөгөө хайрга цагаага түүнийг торсон хуруу дэм бэ. Өнөөгийн гоо марзай. Энэ бүх юм хийж одоо биднес хийхгүй бол одоо бидэнд бол энэ ирлиц Монгол гэж маргахаас илүү энэ рүүгээ явмаар байна. Өнөө Монгол хүн чинь хөдөлгөөний дутагдлалд орцсон. Хизээ хөдөөний залуучууд тийм одоо сайхан бүл махлаг байлаа да. Би тарган гэж хэл махлаг гэж хэлээ. Одоо бүгд мянгад малчин болцсон. Бүгд сайхан мал хөтэй бол сайхан. А тэгвэл одоо нөгөө талд нь сайн юмны бас сөрөг байна. Өнөө хөдөлгөөний чинь дутагдал. Өнөө суурь өвчлөлүүд чинь. Өнөө төрөө улчрахаа чинь. Хүн амын нөхөн мөрчгөө төрөл бол ботош. Ийм маар багддаг. Одоо харин төрөсөн энэ рүү бүр бидэнтэй хамтарч бидний энэ явж байгаа хэрэг бодлогыг дэмжиж ингэж ажилламаар байна. Нөгөө мартны соёл гэж ингээд өргөн утгаар нөгөө бид чинь бол одоо хятаас илүү биш шүү дээ. Русаас илүү биш. Бас дутуу биш. А яах вөхөр илүү дутуугаараа биш. Өөр бай гэж яриад байгаа шүү дээ. Манай сүүлийн үе одоо энэ үндэсний соёлоо судалж байгаа, энэ тухай ярьж байгаа юмц нар гоосах бол бүгдээрээ бид бол өөр бай. Өөр байх юм чи юу юм? Бид мартны соёл, нүдтийн соёл. А тэр нь тэрнийх нь оргил улсын энэ мартны соёл. Манай орн бол Монгол улс бол одоо мартны өлгийн нутаг танд одоо сайхан юм үзүүлнэ гэд аваад өгсөн. Үр ханган хар хороо хүртэл ер нь баг мартны хүнтэй даралдаагүй гэж ирсэн шүү. Тэрэн жарай үе. Гэхдээ л ер нь хавар шүдэ одоо морь үйсэн айлын гадаа нэг
мөр харагдаж байна. Гүү барьсан айлын гадаа нэг мөр харагдаж байна. Нөгөө намрын дунд сарын 17 яруу нарихт байдаг тийм ээ. Ян дээр нь одоо эмэл тэмэрд багшраал гэдэг тийм ээ. Үгүй одоо бол гэрийнхнүүдэнд л олон төрлийн машин багширч байна. Яг хөө энэ хөгжил дэвшилттэй хөл нийлүүлгүү яах вэ? Гэхдээ одоо л биднээс энийг авч үлдэхгүй бол хамгийн одоо асуултаа юм. Энэ л болоод байна. Түүнээс хүн бүхэн амдаа нөгөө морь оруулах юм дээр л одоо мартны соёл тийм морь оруулахаар ийм мартны соёл байхгүй болоо гэдэг биш. Мартны соёл чи өөр утгаараа байхгүй болж байна. Тэр холбоо гэдэг зүйлтэй танаас нэг ганц зүйлийг тодруулъя. Төрийн бус байгууллагууд бүх холбоод байна шүү дээ. За нэг юмний холбоо нь заавал нэг доот нь хоёр байх юм аа. Нөгөө үзэл санаал нийлдэг юм шүү, үзэл бодол нийлдэг юм шүү байгаа. Монгол морин дээр бас нэг хоёр холбоо байгаад байгаа шүү. Гэхдээ энэ нь муу тэрэн сайн гэж байгаа юм биш. Хоорондоо зөрчилдөд ийдэг юм шүү байгаа. Юун дээр зөрчилдөд тий хамгийн гол зүйл нь? Мэдхгүй одоо бив тэрийг ойлгодгүй. Уяштай холбоо чинь одоо биднээс өмнө одоо 95 онд л тийм ээ. Аа. 5 хүн одоо энэ уяштай хашгийг хамгаалъя. Ордон мөрийн хорлдоо нэг зэгцтэй болгоё тийм ээ. Гэл уяштай холбоо тэр отрын мөр гэрт одоо нэр үхий 5 хүн байгуулсан байдаг. Аа. Тэгээд түүний Монголын нийгэм. Аа. Чинь хуу хүн дэмжиг үү? Нийгэм тэр чигээрээ. Аа. Дэмжиж. Аа. Тэр ажилд дөхийлэн оролцсон. Тэгэхэд хэдэн одоо шат дараатай энэ албаны бодлогын үрдэнд одоо өнөөдөр уяачин, уяачийн нэр хүнд, хурдан морины үн ханш, одоо хурдан морины үнэлгээ, энэ улдаанаад би нэр хүнд гэл одоо бүхэл юмд одоо ингээд урд байгаагүйэр л өгч ин төвшлээ шүү дээ. А тэгээ энэ яг ер нь тоглосон ч гэсэн тийм ээ. За яг чи битэр ингээд зам хүн шиг тоглоё. Одоо хамгийн ойроор нь. За нэг тэрний дүрэн бие да тийм ээ. За тэгхгүй шүү, ингэхгүй шүү. Тэгвэл тэгин шүү тийм ээ. Инхээр тэгдгий, даалуу тоглосон ч гэсэн, шатар тоглосон ч гэсэн. Тэгвэл шагаа нисэлсэн ч гэсэн дүрмтэй биз дээ. Нисэлсэн гараараа авахгүй. Тэг. Хоёр хүүхэд айлын хоёр хүүхэд тоглоод. За одоо шагаа гар бод өөр дээ. Айлын хоёр гурван хүүхэд тоглоод шагаа нисэллээ. За нисэлсэн гараараа авахгүй. Зангахгүй гээд. Тэр хүүхдүүд тэрийг мөрдөө тоглоод тийм ээ. Ямар ч үтэн гүрдэ тоглож байгаа. Тэгэхээр энэ спорт наадам гэдэг нь спорт гэдэг нь өрийн төрөмтэй. Аа. Би ингэж оролдоно. Би ингэж одоо барилдна гэхгүй шүү дээ. За нэг 100 хүн барилдаа гэхэд 100 цуглаад 80 цуглаад тийм ээ. За одоо ингэж л барилдъя. Ингэж л боксон тоглоё. За волейбол ингэж л тоглоё гэд нэг дүрэн. Нөгөө олонхоор батлах гэхгүй нөгөө цөөнгөөс хүнгөө би заавал ингэж тоглоно. Энэ торой чинь намхан болгоно. Тэгэхгүй шүү дээ нэг олонхон дах хэвчтэй шүү дээ. За одоо бүгд тэрэ гар өргөд хэн нэг болох тэр дүрмээрээ л тоглоно. Тэгэхээр энэ яг л тийм юм. Тэгээд бас сүүлийн үед Монголын нийгэмд л бас нэг тийм үзэгдэл энэ тэгээ удахгүй үз. Нөгөө олонхон нэг шийдвэр гаргацдаг. Тэгээд цөөнх болсон нь ямар нэгэн төрийн бас байгууллага юм уу байгуулдаг. Гэхдээ энэ яг бай энэ манай уяачдын хувьд бол энэ нэх удахгүй та нэгдсэн нэг үйл ажиллагаа биднээс явуулаад хорндоо эвлэнэгдэх. Түүнээс Монголын уяачд хангараад байгаа юм шиг. Ганц хоёр хүн ахаа өөр үзэл бодолтой тэднийхээ санал бодлогч бид хүндэтгэж байгаа. Үзэл бодлоо оруулдуулъя, сайхан уралдаа наадмаа хий. Тэгэх юм бол энэ чинь Монгол хүн. Түүнээс Монгол морь тэдний холбоо, тийм хүмүүс холбоо байгуулсан тэр холбооных нь морь 3 хөл дээр энэ холбооных нь морь 4 хөлөөр уралдана гэхгүй шүү дээ. Морь л уралддагаараа уралдана. Монгол ахмад ус инеж өрөөл уулзсан энэ интервьюны характер одоо нэг Монголын нийгэмд нэг тулгамдаад байгаа асуудал биш үү? Энэ үл энийгэл уулздаг миний найз нөхдөдч бас тэр юм үзэл бодолтой хүмүүс байгаа. Энд бол би нэг санаа зовхгүй байна. За, сэрвэний өндрөр химжин гэдэг дээр бол би бол ер нь ойлгочл. За, ингээд нэг тед гэд нэг заацсан байх юм байна. Тэрнээс дээш нь бол уралдаж болохгүй, тед хурж байгаа нь уралдаж болох юм байна гэсэн үг байна. Тэгэхээр эн чинь энэ нөгөө маргааны одоо энэ асуудал эхэлж явах үед чинь зүгээр ч нэг сэрвэний өндөр гिचхээгүй юм шүү. Энэ чинь өөрөө нөгөө уяачны холбоо одоохон инкулторгийн үед сэргэлэн сайд нарын бичгийн дараа болох үед хүн сэтэж чих хөнгөн үйлдвэрийн яам. Олонгийн хүрээлэн чинь мэрэгжлийн байгууллагууд хамтраад Монгол адууны биш шүү. Монгол адууны стандарт одоо ингэх юм бол өөр. Монголын одоо тэр дөрвөн сүйн гар адуун одоо хэмжиж дэмжиж тийм ээ тийм нэг юм гарч байна. А энд бол Монголын хурдан морины
тэр стандартыг бий болгосон. Тэр байхгүй юу? Тийм стандарт нэрс уяачны холбоо бий дэхаа шийдсэн. Уяачны холбоо санал болгоод. Тэгээ эн чинь бол одоо төр засгийн байгууллагын оролцсон Монголын хурдан мөрийн уралдааны үндсэн стандартаар сорилсон. Энэ стандартаа бариад агагцгүй тэр одоо боломжгүй байгаа юм аар бити ягаач ээ. Тэр үйлдвэрлэх байдал гэдгийг оруулах. Бити ягаач ээ. Тэгвэл бол одоо маргааны өсөлт гэтгэл ийм уяачны холбооны санал явж байгаа гэж. Тэр үйлдвэрлэх байдал гэдэг нь юу гэдэг вэ? Яг гадаад төлөвтөрхөр нь. Аа ингээ гаднаас нь харах юм. За гаднаас нь хараа. За их та 50%-тай одоо 50%-ийн одоо Монгол цус байна гэдэг. За дуулд ингээд зарим тохиолдолд бол мэдгэтэн. Аа. Гэтэл ихэнх тохиолдолд мэдгэтгэ байчаад байна. Нөгөө Монгол адуу чинь. Сайхан Монгол адуу чинь харин тэрэнд нь бүр. За тэгээ яг хаа одоо заримдаа ч одоо энэ бол одоо солны ил одоо өгшүүдээ. Ер нь бас нэг жоохон хурдан байгаагаа ач сосчих гайл үүдэг. Гадны сумын хэв сосчих гайл үүдэг. Тамга дэмдгийг нарж байгаа зэлэх гайл үүдэг. Гэтэл 10 хэдэн ч юм уу юм жагсааж байлээ. Залуучууд ингээ яхаар даа. Түүнээс яг хараад бол жоохон ялгахгүй. За тэгээ гений хувьд одоо ялгана гэж байгаа. Тэгтээ тэр нь зардал чирэгдэл ихтэй. Нэгсэгтэй одоо болохооргүй. Тим юм. А түүнээс нөгөө Монгол дууныхаа үндсэн стандартыг үндсэн Монгол адууга бид чинь харамсалтай нь бас нэг яг баталгаажуулж амжаагүй юм билээ шүү дээ. Олон улсын югаар одоо манай адууг бас нэг пони адуу гэж үзчихэд байдаг. Хүн орны спортод зориулагдсан адууга. Одоо бүр тодорхой байх юм. Тэр адууны тухай л яригч байгаа. Түүнээс Монголын одоо 400 сая гаруй адуу бүгдийг наваачаал одоо тэр релиз болгоол шинэ Монгол болгоол тийм ээ. Бүх адууга өгөөчтэй чинь сайлийн адуу байна, унлагын адуу байна. Гэтгүү хүмс нийж одоо үе тэрэн дотор ч нь ер нь энэ адуу гэтгүү малч нь нэг цус нь ойр тутус маа нэг жоохон давжаад жижигэрдэг нэг тийм тал харагдаад идэг тийм ээ. Тэгээ нэг уяач их айтайхан тайлбарж хэлсэн шүү. Би харсан. Энэ сакс тоглож байгаа хүмүүс чинь өндөр намаар нь ялга тоглоулдаг үүдтэйгээд. Одоо 19 оноос өмнөх Урдмын уралдааны цуваг 2019 оноос өмнөх. За. Цуваг одоо ингэдэг нэг тав хүн хараараа да. Аа. Азраг ихнес хоёрыг. Аа. Ялангуяа азраг бол. Аа. За магна халуун хэд төрөөсэй. Нара хонгорног төрөөс. Хэд амууц үүссэй. Аа. Дандаа Монгол азраг мод. Аа. Хэрвээ одоо тийм байвал сүүлийн баг 10 аж ахуйч болчихно. Монгол азраг төрүүлдэж шин. Аа. 19 оноос өмнө. Ерлээ л шүү. 20 оныхыг бол би энэ жишээ Одоохон нь Монгол гэж үзэж байгаа азраг нь төрөл шүү. Монгол гэж үзэж байгаа. Тэ. Тэгэхээр Монгол адууч муу байгаад байгаа. Яагаад энэ Монгол адууг муу гэж байгаа юм? Хин тийм дүгнэлт гаргасан юм? Гэж би бас асуумаар санагдаад байгаа. Эсэргээрээ. Тэ тийм ээ. Та бүхний өвдөцсөн бий болгож өгсөн энэ сайхан хурдан буян чинь сайн хөвөрөл байх шүү. Тэрийг муу гэж яагаад үздэг вэ? Яагаад хоцорно гэж үздэг вэ? Гэтэг юм асуумор санагддаг зарим бас. Гэтэ яг би юу л энэ маргаан юмд бол аль болохоор бид чинь нөгөө уяачтай холбоо тус сонголтой байна тийм ээ. Өөрөө сэтгүүлч юм. Одоо болтол ямар нэгэн одоо бүхний холбооны ч юм уу уяачтын холбооны ч юм уу усад спортын холбоот энэ маргааны нэг дэврэгмэргүй. Манай олон нийтийн телевиз юм бас бодлого. Тэр холбооны дотоод ажил. Тэр одоо хамаар яаж суралдуулах вэ? Холбооны ажил биш. Тэрийг бид дээр чи тийш авчихъя л тэ. Олон нийтийн телевизээр ч юм уу спорт цугаарлах одоо мэтгэлцээ өрнүүлээл одоо хүмүүсийг бас нэг янз бүрийн төвшний ойлголттой хүмүүс байдаг. Хүмүүсийн манд одоо үзэгчдийн манд боловсрал бас янз янз тийм ээ. Тэгээ тийх үстгүү ер нь тэгтээ нэг эвдэрлийн ийм бодлого дээр л бид нас нэгдэх ёстой. Энэ үндэс нэг л байх ёстой гэдэг дээр ин байдаг тийм учраас аримаас юм тоглоом шоглоомор л асуудаг юм л да. Чи яагаад одоо энэ сайхан Монгол одтуг вэ? Уу аригад төрүүлж байсан төгс өндөл өвш. Тэг байх тэр ганц хоёр хүн л одоо ганц нэг одтуг л одоо жинхэнэ Монгол одтуг гэж жинхэнэ ус Монгол одтуг гэж юм үг лээ. Тэгэхээр Англи одтуг байна уу Монголд? Байлгүй байх уу? Араб нь байх уу? Байлгүй байх уу? Тэгээ эн чин одтуг гэдэг
Тэгэхээр бид өөрсдөө одоо атууны мартны их соёлтой л гэдэг. Мартны соёлтой дэлхийд байхгүй өрөмц өөр соёлтой. А түүнээс дэлхий бас мартны соёлгүй биш шүү. Америк нэг цус усад явж байсан тэр жил нэг тийм урт цуваа явж байгаа. Энэ юу яваад байгаа юу ачицсан гэсэн. Энэ хорд морь хоршиж болж байгаа. А бид үл толгойг нэг очиад нэг уудар тавьчихдаг. Гэтэл тэнд одоо хон үндэстэн бүхэн өөрсдийнхөө бид атагаараа дэлхийд долоод ордог. Тэгэхээр дэлхий адуугүй биш, дэлхий даяар адуутай. Тэгэхээр бид өрмөц соёлтой. А манай холын сайн мариун уралдаан бол бас өрмөц соёлынх нь одоо нэг оргил хэсэг нь. Одоо өнөөдөр энэ шин цагийн Монгол дугаараа тэрхээр бас манай зарим хүмүүс мэддэж байгаа юм л энэгээр чи хаана уралдах юм дэлхийд уралдана гэдэг байна. Дэлхийн уралдаан болохыг үсэхгүй шүү дээ. Ачин 25 хүртэлх 26 7 км зайнаас төвчэрийн ийм уралдаа. Тэгэхээр магадгүй дэлхий яг манай Монгол дотоод ийм дотоод нөхдүүд маань эргэн тойронд маань байна, Монгол төрхтнүүд маань байна. Дэлхийн хэмжээний уралдаан болохыг үсэхгүй шүү дээ. Нэг том төрөл нь одоо сонгуулийн төрөлх уралдаан байна, бүж өгч чадуу байна, хараа итэг одоо байна тийм ээ. Тэгвэл Монголын энэ уралдаанаар уралдаа. Хи үсэхгүй шүү дээ. Бид тийм бодлого хийж байгаа шүү. Хордон морны унаач хөхтэй гэж. За мундаг том үүрэг оролттой хүүхдүүд байх юм аа. Энд дээр юу н та юу гэж боддог вэ? Дахиад нөгөө Монгол хүн бий болох Монгол эр хүн төлөвш. За энэ Монгол эр юм гэлгүй. Монгол хүн төлөвш. Нэг үндсэн одоо тэр чинь ганцхан бие биетрийн хувьд одоо хөхт хордон мор унаад чиргэчийн зэрэгцээ оюун санааны хувьд. Төлөвшчихв. Шал өөр байгальтай. Одоо нэг түүх юм уу одоо ярил л да. Одоо сансрын нисгч гүрэрэг чагаа. Ганцэрэггүй хоёрыг одоо тэр нисгийн өдрөдөх төвд Бакнурт бэлтгэл хийлгээд. Тэгэд яхад нэг жингүүдлийн нөхцөлд яхаа хамгийн хүнд тасгалыг хийлгээд. Тэ орон орны сансрын нисгчдэрийг хийдгэлэг юм байна л да. Тэгэд манай хоёр сансрын нисгч их л хамгийн тийм юутай. Тэр эргүүлж эргүүлж явах зарим ч одоо тэр дотор очиод өгдөг ч юм уу тийм ээ. Зарим ч одоо явж чаддгүй ч юм. Мар манай хоёр сансрын нэгч бараг алхах явцсан. Тэгээ чадраагүй энэ манай актив чадраагүй тэр манай Монгол хэлтийн хоорондоо ярьж байсан. Тэр үед нөгөө орсуудаас илүү байж болохгүй шүү дээ. Энэ нөгөө манайхны моринд гээл. Ачгав яа. Тэр тэнцвэрийн аппарат гэдэг юм шал өөр болдгийн гэсэн. Тэрийг эрдэмтэд нь ярьдгийн. Хоёр хөл дээр явж исэн хүн гинтхэн дөрвөн хөл дээр явж байгаа. Одоо жоохон хөвгтэй нэг морин дээр мордуулаад авдаг шүү дээ. Өхөрдөл. Одоо чи хөл дээр нь чи. Тэгтэл тэр хүний тэнцвэрийн аппарат тэр тэнцвэрийн мэдээлэл шал өөр мэдээлэл тэнцвэрийн юм суучдаг. Тэгэхэр хурдан мор унах төдийгүй мор унах. Монгол хүүхдүүд мор унжсанаар одоо энэ Улаанбаатарынхан хүүхдүүдийг бид мор унуул сургамаар. Морин дээр нэг удаа ч гэсэн тавьмаар. Өөр мор унаа давхгаад одоо хурдан мор унтдаггүй маа гэхэд. Тим хэмжээний юм дээр тэгээ тэрүүгээр хичээлж байгаа хурдан морны хүүхдүүд л байхгүй. Яг тэ өнөөдөр зарим одоо төрийн бас байгууллагууд одоо бид чинь нэг хоёр өөр иргэншлэр амьдраад байгаа шүү дээ. Нүдлчтийн суурын зарим зарим ч удаа ингээ хосоор нэг харахад нүдлчин юм шиг нэг харахад суурын юм шиг ингээл байна. А тэгтэл өнөөдөр нөгөө суурын иргэншилд өссөн ялангуяа 1990-аад оноос хойш бол бас нэг хідэн хідэн үеийнхэн өсч өндөчлөө л дөө. За энэ нь л одоо Улаанбаатарт одоо нөгөө 21 оны хавьсгалаас хойш суурын газар бий болсноор яхам бол бүр ч одоо дэдэн үеийнхэн өсч өндөчлөө. Тэгээ энэ дотор маа нөгөө энэ тухай ойлголтгүй мэдхгүй тийм үеийнхөөс ч дээчгэр энэ ингээ хөндлөнгөөс ингээ харахаар тэр морь унаад явж байгаа хүн бол нэг л аюултай л гэл аймаар станыг өөрсдөө хэлдгээр аймаар юм л харагдаад байгаа хөө. Гэтэл харин сүүлийн хэдэн жилд тэр аюулгүй байдал талаас нь нэл анхаарч ажиллаад байгаа шүү. Тэргүй хаа энэ чин төр засгийн байгууллагууд за тэгэл хүүхд хамгааллын төрийн одоо засгийн байгууллагууд гэрүүл хүүхд төгсдгийн газар хүүхдийн төлөө өмцний төв өнтөр гэл одоо тийм ээ. Энэ бүхэнтэй ч уяштай холбоотой хамтраад стандарт бий болгоцсон. Малгагийн энэ өмсгөн хамгаалалтын өмсгөн. Тэгээ энэ хүүхэд хамгааллын асуудал гэдэг яриад байгаа. Хурд морны хүүхэд.
хүүхэд хамгаалтын асуудал ч юм уу монголчуудын өөрсдийнх нь язгуур урд мөрний уралдааных нь нэг үнэт зүйл нь байхгүй юу? Яагаад гэвэл за би одоо манай хүүхэд мөрнөө сум мөрөнд хөндөлтлээ. Хэрвээ хэн нэгэн танаа дарджаагийн хүүхдийг мөрөө нуулах болно шүү. За хүүгэр чинь мөрөө нуул өдэ энэ соёлонгоо нэг хүүгэр чинь нуул өдэ гэхээр чи юу л төгтөв? Өөрөөс нь асуу гэдэг хүүхдээс нөх өөр хэд. Аавч зөвшөөрч байна тийм ээ. Өөрөөс нь асуу. За хүүхэд дээр ачла за чи ахыхаа мөрийг надад өгөөч. Гэхдээ хүүхэд жахал дургуй байх юм бол тэр юм болохгүй. Тэгэхээр хүүхдийн эрхийг хамгийн дээд талд тавьж байна тийм ээ. Хамгийн дээд тавьж байна. Хүүхдээс өөрөөс нь асууж байна. Тэгэхгүй нөгөө энэ мэдээлэл усууд маань бол оо хүүхдийг аваачаалбар хүчээр аваачаад мөрөн дээр тавьдаг гэдэг. Ер нь хүүхэд чинь дургуй мөр унддаг юм шин. Мөр өөрийнхөө уяаны авч ихэн хүртэл одоо авах авч байгаа өөрийнхөө гэрийнхэн тийм ээ. Уяаныхан дургуй мөр унддаггүй шин. Би энийг гэж тэр чинь хүүхдийн эрхийг хамгийн ихээр дээдэлж байгаа. Гэх юм та жинхэнэ яруу утга жишээ бол тэр юм даа шүү дээ. Тэгээд за арг дуу гэж хэлсэн. За сайхан наад. Оо хүүхэд мөр эсэн сайхан. Эсэн мэн сайхан наад. Тэгээд хүүхдийн аюулгүй байдалд бол гараанаас гараад ирэн эртэл нь бол одоо санаа татдаг. Тэгэл одоо тэрл бурхан шашинтайгаа холбоол тэрл одоо сон сэрч юм одоо юу л үйтгий. Бүгдийн тэр хүүхдтэй зориулж байх. Түүнээс монголчууд хүүхдийн аюулгүй байдлыг хамгаалдаг үгүй. Энэ чинь системтэй сургалт байдгийг. Би энийг үр зориуд хэлмээ санагддаг. Зүгээр шууд авчихэд эхлээд айц шин үргэ. Нэг морин дээр 50-аа давна аавна. Малаас хэрэгтэй. Тэгээ жоох нөгөө тэнцвэрийн аппарат чинь сайн болно шүү дээ тий. За тэгээ дараагаар нь хөөрхөн имэйл төхөрч өгөөд. Тэгээд авна хөтлөөд явна. Гараа жолоогоо ингэж бэргэн тийм ээ. Тэгээд нэг бие даагад ангууд нь ойрхон хурга дуглын бэлчээ шүү дээ. Явуулна. Тэр чинь бусдын хараа ханалтан дотор л нөгөө морь онод сургах үйл явц. Системтэй бүр сургалт. А тэгээд тэр болгон хүүхдэр онолохгүй. Тэр олон хүүхэд морь оноо сурчлаа шүү дээ. Тэгээд тэр дотроос хамгийн сэргэлэн хамгийн их галчтай. Тэр өөрөө сонгож онолно. Хон бүх хэсэгсэнд бахан хүүхдүүд ирдэг шүү дээ. Тий. Тэрнээс арай гайгүйгийн тэмцээнд орулдаг үсттэй. Шатвартайг нь авьяастайг нь тэгвэл хэсэгсний бүх хүүхдүүд тэмцээнд орохгүй шүү. Тэрнтэй адилхан ийм одоо системтэй сургалт юм аа гэдгийг л одоо бас манай одоо монголчууд маань олонгүй залуу үеийнхэн маань ойлгож түүнийг мэдхийн төлөө явж тэр асуудалтай хандж байх нь л зөвхөн санагтаа байгаа юм л да. Аа ойлголоо. Энэ өвлийн уралдаан нэг уралдуулах ёстой юу? Уралдуулах байх ёстой юу? Хаврын айлт болно. Аа тий хаврын. Хаврын. Хаврын гэж ярих нь тийм ээ. Тэгэхээр ахаад нөгөө Монгол орныхон газар зүйн байдлыг л харъя л да. Аа. Одоо энд одоо Улаанбаатараас зүүн тишээ төв болон зүүн Монголд бол одоо хаврын өрөө ноод. Аа. Цагаан сар болоод ангууд. Өө одоо нэмэх градус руу говрыг уул орчих нь шүү дээ. Аа. Бас хараас ош орчихно. 15-аас ош орчихно. Аа тэгвэл тэр усын тис хөвдийн алтайн руу. За хөвсгөлийн тайгад бол үтнэр чангал байна. Тэнд л уралдуулж байгааг. Аа. Тэгэхээр нөгөө бид чинь нөгөө жалга жалганыхаа амиг л сэнг тийм үзэл бодол байдаг байхгүй. Манай тент тэгдэг үү? Тэдний тент тэгдэг нь үл ертөнцийн үл хэрэг. Тэгдэггүй нь бас ертөнцийн үл хэрэг болчиход байдаг. Тэгээ бас нэг нэг тархаа удархаа байсан монголчуудын нүүдлийн сэтгэлгээний бас юу л да тентхийнхээ имийг л одоо өөрийнхөө имгээд ойлгоцсон. А гэтэл нөгөө байгаль цагуурын хувьд хөө талантгийн монголчуудын хувьд бол одоо хавар цагаан сараараа нийлээд морь уралдуулчихдаг байсан. Аа мэдээж монгол хүн тийм ээ нүдгүй засан шуурга шуурч байхад морь уралдаа тахна гэж байхгүй шүү. Тэгээ энэ чинь хаврын уралдааныг бол хийснээр явал бас энэ олон ажлын байр хурдан морьих ажил чинь үйлдвэрлэл болчлоо. Тэрийн шиг дагаад ажлын байр бий болчлоо. Тэгээ энэ гол ажил байгаа маа гол одоо ярих хэрэгтэй энэ үл. Өнөөдөр одоохон нэг залуу ингээд портер дээр хоёр адуу очиад морьныхон хүүхдийг аваад өөр сумын одоо наадамд уралдаанд явлаа. Колонктор очи бензин хийлээ. Дэлгүүрээр замын хүмүүс авлаа. Гэл одоо эхлэхээр тэр сумын 2-3 газар л юм орчуусаа. Орлого оруулчаад хөдөлж байгаа. Замдаа одоо гуан юунд боолоо. Тэгэхээр
энэ хатлан тэжээл үйлдвэрлэл одоо тийм ээ хашаа жүчээ ус унд тэр бүхэнд нөгөө ажлын байр чинь бий болоод байгаа. Тэгэхээр энэ нөгөө тасралтгүй явагддаг нөгөө жилийн дөрвөн өдрөлд явагддаг тасралтгүй үйлдвэрлэл мал аж ахуйн нэг үйлдвэрлэл бий болчихж байна. Тэгэхээр энэ маань одоо тасалдах гэдэг юм. Одоо ингээд хаврын уралдаан байхгүй болчлоо. Тэгэхээр нөгөө хүмүүс онмар малаа тэжээхээ бачлаа. Байнгын тэжээл байхгүй болж байна. Залуучууд хашиг явж байна. Сүрэн газар ураж. Нөгөө ажилгүйдлий чинь тоо нэмэгдээд. Манай уяштай холбоо ус судалгаа хийж үзсэн зөвхөн үлцгийн тороллоор л авч үзсэхэд. Олон мянган ажлын байр шүү дээ. Тэр чинь гэр бүлээрээ очно, аав ээж нь очно, ганцхан хүүхэд мөр унахгүй шин. Тэгээ аав ээж нь цалин цагааг нь авна. Цалин цагаагаа авна. За тэгэл уяачийн туслахуд байна олон залуучууд ажиллаж байна. За тэрэнд одоо өвс тэжээлийг хаддаг хадлан чид байж байна. Тэжээлийн одоо Монголынхон дотоодынхон тэрийг борлуулж байгаа хүмүүсээс тэжээлээ авч байна. Эм тариа за бүр цаашлаа нарыг сайн явах юм бол тийм. Энэ олон ажлын байр нөгөө дэмжих салбар гэдэг шүү дээ. Тохон оюутлын дэмжих салбар гэдэг одоо бэлэг нь хийчихдэг олон нэлчихдэг гэдэг одоо олон мянган аж ахуйн нэг чиг тэрнтэй адилхан уяачдын холбоо энэ одоо уяачдын нэгдсэн цохон Монголын уралдаануудыг хийснээрээ бол энэ эдийн засгийн олон салбаруудыг энэ үйл явцсараа бол тэтгэж байгаа. За тэгээд тэр одоо хов уяачд тэр одоо тэр унаач хүүхэд уралдаан туслах малчин зал энтрэй бол одоо тэр тэтгэж дэвшлүүлж байгаа бол маш олон жишээ одоо одоо өнөөдрийн манай тодмал одоо алдарт үтсэн олон уяач нар бол одоо дандаа л одоо тэр туслах уяач байсан атууч нь байсан тэрэл залуучууд л нөгөө Монголынхаа бизнесмэнүүд тэр хүмүүсийнхээ мөрөглийг уяал амьдрах хүн дэвшээл тийм ээ ийм л болж байгаа юм. Тэгэхээр энэ бол одоо нэг үндэсний хэмжээний ийм юм аа. Тийм учраас хаврын уралдаан бол одоо байж байх хэрэгтэй. Мэдээж эн чинь дүрмтэй журамтай хуйлтай. Ягаад гэвэл одоо хасах 18 хэмээс дээшүүдэнд бол уралдуулдаг юм шүү. Бүр тийм хуйлтай шүү дээ журамтай. Тэр чинь дүнжин гарын уралдаан бол оо гадаа 20 градус байна гэвэл манай хөвгтийн байгууллага хачвал тааруулдуулахгүй. Ингээл явдаг байхгүй. Ингээд нэвтрүүлгийн урлагыг хүлээн авч хүрэлцэн гэж оролцсон танд маш их баярлалаа. За хурдан буянгийн талаар бол зөндөөх мэдээлэлтэй болж авлаа. Тэгээд морт нь хурдан байх болтугай. За баярлалаа. Тэгээд Монгол төмөн маань 2020 онд ажиллаж байгаа хуржилдээ илгээрээ анх хамглан төр дөрөв төвшин сайхан байцгааж Монголынхаа их уян дээр Монголынхаа нутаг өхөн дурдан хөлгийнхээ алтан тоосонд инээж хөөрч магнай тэний уулсхын сайхан өрөөлийг өргөн төвшүүлье. Аа, өрөөл бат сайхан орших болтугай. Өршөлтөн хөндө бэлтгэн өргөдөг 100 ансгалт нэвтрүүлгийн маань хэн удаагийн дугаар энхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Мол улсын соёлын гавь зүтгэлтэн сэтгүүлж лааж үйн цагаан далаа хөрлцөн гэж оролцлоо. Та бүхэнтэйгээ дараагийнхаа нэвтрүүлгээр эргээд уулзтлаа. Түр баяртай.